21 цаг болсон байна. 7-1 бүрийн Мигмар Пүрүү гарагт 3 нэм хилцүүлгийг тодорхой салбарын асуудлаар хилцэн үзэгчтэнд хүргүүлгээ. Тэгвэл энэ удаагийн хилцүүлэгт байгаль орчны салбарын асуудлаар 3 нэм хилцүүлэг өрнөх болно. За хилцүүлэгт ирсэн зочдоо энэ цаг мөчөдөөс та бүхэнд танилцуулъя. Монголын үндэсний олон нийтийн телевизийн, за нийгэм мэдээний засгийн редакцийн сэтгүүлч Цэвэрлэн, олон нийтийн радиогийн хүүхд залуучуудын редакцийн сэтгүүлч Мөнх Баяр болон за байгаль орчны аялжуулчлалын сайд Бат Эрдэнэ, байгаль орчны аялжуулчлалын яамны байгалийн нөөц ашиглалт, за бодлого зохицуулалтын газрын дарга Уран Чимэг болон байгаль орчны аялжуулчлалын яамны хүрээлэн бай орчны бодлого зохицуулалтын газрын дарга Инх Мөнх нар өргөд ирсэн байна. Та бүхэн арай мэдэргий. Арай. За ер нь бол Монгол орны хэмжээнд байгаль орчны асуудал маш хүндэгдэх асуудлын нэг. Тодруулах юм бол Монгол орны нийт газар нутгийн 80 орчим хувь нь ямар нэгэн хэмжээгээр цөлжилтөнд хүрсэн байдаг. За энэ хүү одоо цөлжилтийг бууруулах хүрээнд тэрхүү мод үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлж эхэлсэн. Тэгэхээр эхний асуултаа яг энэ үндэсний хөдөлгөөний хэрэгжилт яг одоогийн байдлаар ямар түвшинд байгаа юм, үр дүн гарсан уу гэдэг асуултаар хэлцүүлгийг эхлүүлэх зүйтэй байна. Зөвхөн Монгол төгөө дэлхийн нийтийн хүмүүс болгомтсан асуудал бол ялтаж байгаа юм цөлжилтийн асуудал. Их дэлхийн нийт одоо хуурай газрын 3.1 айл хэмжээний цөлжиж өгсөн. Түндэр 2.6 тэрбум хүн маш хэцүү байж байгаа. Монгол улсын хувьд бол нийт газар нутгийн 76.9% цөлжилтөнд тодорхой хэмжээгээр нэрвэгдсэн. Бид нар цөлжилтийг газар нутгийн хувьд бол 3 хувааж байгаа. Нэгдүгээрт бол тэрбумд үндэсний хөдөлгөөний хүрээнд цөлжилтөнд нэрвдэг бүс. Цөлжилтөнд нэрвдэж байгаа бүс нэгэн цөлжилтөнд нэрвдсэн бүс гэдэг юм 3 таа болохоор энэ бол тэрбумд үндэсний хөдөлгөөнийг бид нар хэрэгжүүлж байгаа. Өөрөөр хэлбэл өнгөрсөн хугацаанд бид нар 2 жил гаруй 3 жилийн хугацаанд одоо 41.5 сая модыг бид нар тарьж ургуулсан. Энэ мод хаагуур тарьгдсан бай гэж их асуудаг. Энэ бол эхний ээлжинд төр ногоон зурс уу юу? Эснийн нөтлөөрхоос хамгаалсан байдлаар бид нар зурс төр мод тарих ажлууд манай үргэлжилж байгаа. Хоёрдугаарт бол цөлжилтөнд нэрвдэж яваа бүс нутгийн талбай бүхий асуудал өндөгдөж байгаа. Энэ дээр бол бид нар тодорхой моднуудыг тарих, дээрэс нь хөвч хөрмөө байгуулах ажлууд хийгдэж байна. За Монгол улс жилдээ 10 сая орчим тарьц суулгац бэлддэг байсан бол энэ 3 жилийн хугацаанд одоо 2 жил гарсан гэх хугацаа юм да тийм. Энэ хугацаанд бол нийтдээ 62 сая тарьц суулгацыг бид нар бэлдэж 12.1 тонн үрийн нөөцтэй болсон. Энэ 12.1 тонн үрийн нөөцөөр бол бид нар нийтдээ 290 орчим сая шихэг модыг тарьж суулгах юм бүрэн дүрэн боломжтой болж байгаа. Онд хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг оруулахар бид нар бэлдэж байна. Өнгөрсөн 2022 оны 10 дугаар сард бол 2012 оноос хойш одоо байхгүйсэн ОЭ агентлагийг бид нар аль бисаар байгууллаа. Аль бисаар бид нар ойн цэвэрлэгийг хийж эхэллээ. Тооллогоо хийлээ. Нийтдээ 735 мянган га талбай дээр бол ОЭ өнөөс явцт одоо голомтлогдсон талбай тодорхойлогдчихсан бол бид нар 2022-2023 онд нийлүүлэлт авах гэх юм бол бараг 300 орчим мянган га талбайд бол голомтлогдсон талбай ОЭ өнөөс явцтай гэмцэг ажлуудыг хийж байна. Мөн Унаан голон, Ой хэрийн төмөр, Ой өнөөс шавжт нэрвэгдсэн модны хэмжээг бид гаргасан. За энэ дөр бол нийтдээ Монгол улс Унаан голон өгцсөн модоо аваад ашиглах юм бол бид нар 60 жилийн нүцтэй гэдэг юм тооцоо судалгаа болох манай Ой хэлтэр гарсан баг. Тэр бом мод гэснээс одоо өнгөрсөн намрын яг мод тарилтын үеэр гэхдээ л одоо яг хот дотор байгаа томоохон мод үржүүлэн газрууд нөгөө үрсэлгэн нөгөө тарцсан борлуулагдахгүй байна. Борлуулагдахгүй байна. Маш цөөхөн авч байна. Урдаас болон одоо Орос улбанаас улсаас болон урд туршилс их хэмжээний тарц суулгаас орж ирсэнс болоод дотоодын одоо үржүүлэгчдийн мод зарахдаггүй байна гэсэн тийм гомдол аяг өнгөрсөн намар яригдсан л да. Одоо энэ хаврын тарилтад яг үндэснийхээ одоо энэ Монголдо тарьсан үржүүлэгчдэд дэмжих тал дээр нэг яаж ажиллах вэ? Ойн тухайн хуулийн дээр импортын мод оруулах хэрэг оргисон байдаг. Зөвхөн судалгаа шинжилгээний зорилтоор бага хэмжээний мод оруулах хэрэгийг зөвшөөрсөн. Тэр бо мод үндэсний хөдөлгөөний хүрээнд нөгөө талдаа бас нэг одоо ийм эдийн засгийн нөхцөл байдлууд үүсэж байгаа. Тухайлбал тухайн моднууд жоохон үнэлгээчих буюу арай үнэтэй байх ийм процессыг явуулдаг шигтэй би. Гэхдээ Монгол улс би саяйлсан жилд бид нэр 62 орчим сая тарьц суулгацыг бэлдэж амжилттай боллоо тий. Бид нэр тэр бо мод буюу 2030 он хүртэл тарих модныг тооцоод үзэх юм бол манай Монгол улс жилдээ 130-150 сая ширхэг мод тарих зайлшгүй шаардлагатай байгаа. Бид нар тэгтэл өнгөрсөн 2021 оны 10 сараас эхэлсэн хөтөлбөртэй 2022 он бүтээ явсан 2023 он бүтээ явлаа. Энэ хугацаанд бид 41.5 сая модыг л тарьж амжлаа. Бид нар дахиад тарьж суулгах хэрэгтэй байгаа. Хэрэгтэй байгаа. Гэхдээ нөгөө хууль эрх зүйн орчныг бид нар шинжлэх шаардлагатай байна. Жишээлбэл нэгэнт цөлжтсэн байгаа өмнөд бүс нутгаар бид нар заавал одоо хуучин хөрсөнд нь тохирсон байсан модыг заавал ургуулах гэж өөрсдөө зоох шаардлагатай байна.
бүгд нэгт хятад ард улсын цөлчлөлтөд тэмцсэн мод тарж ургуулсан түүх бол 70 жилийн түүх. Монгол улсыг бол 2.5 жилийн түүх. Тэгэхээр бид нар өмнө явжсэн улсуудын алдааг нэгдүгээр татчих болохгүй. Бид нар тэрийг шууд алгасах боломжтой гэсэн үг. А нөгөө талаа бид нар цөлчлөлтийн эсрэг одоо хамтын судалгааны төв бүгд нэгт хятад ард улстай Монгол улсын ерөнхийлөгч бүгд нэгт хятад ард улсын ерөнхийлөгч хамт ажиллах нүрэнд байгууллаа явж байгаа. Тэгэхээр бид нар цөлд хамгийн төсвөртэй мод юу байх ёстой гэдэг утгаа авах. А нөгөө талдаа сэлэнгээс авчиад өмнө гот өдөр мод тариад амьруу байна. Энэ өөрө боломжгүй. Говийн бүс нутгаар бол нийт ургалтын хувийг авч үзэх юм бол дунджаар 86 зарим газар 88 зарим газар 92% таага. Тэгтэл хөвсгөл сэлэнгийн бүс нутгаар бол багата 97 тэгээд 100% ургалттай байна. Тэгэхээр бид нар давхар тэр мод үндэсний хөдөлгөөнд бол модны хяналтыг хийчих гэсэн. Тэр модыг тархин чухал. Гэхдээ ургах нь бүр чухал. Тэ? А ургуулгатай бид нар 3 жилийн менежментээр нь тухайн мод төрүүлэн компаниуд төгтөл бүрх асуудлыг хөндчихөө. Алдаа гарч байгааг бол гарч байгаа. Энийг бид нар нугадах шаардлагагүй. 2024 оныг бид нар ойн жил болох зарлсан. Энд ямар алдаа байгаа вэ гэхээр багалагч ажилчлалын ам, айнг болон сумдундын ам гэн бүгд эхнийхээ анги харин гэдэг сумдаа арилгагддаг. Ойн одоо мэрэгжлийн байгууллага гэж байдаг те. Энэ байгууллагуудаар бид нар тодорхой хэмжээний хяналтуудыг заашгүй хийх шаардлага үүсэж байгаа. Тухайлах юм бол тодорхой ойн зөвлөлийн нэрээр нойт мод унгадаг асуудлууд байна. Өмнө одоо жил нь зүгээр л ямар ч зөвшөөрлөгүйгээр очиад моднуудыг унгаагаад унгаагаад дараа жил нь энэ унсан мод бид нар авч ийн гэдэг байдлаар ойн зөвлөлийн хэлдэг ийм одоо лөрийн сүлжээ гэдэг юм дээр ийм юмуд байна. Манай сумдундын ойн болоо анги дээр бид нараас хяналтын үйл ажиллагаа хийж байгаа учраас 2022 онд жишээлбэл бид нар ойн инженер бүхий дараас нь хавуулаад 13 альбом тушаалтын байдлаар алхтаа тэмцэх газар иргэн цагдаа газар шилжүүлсэн шүү дээ. Тэгэхээр бид нар нэг талдаа бид нар тэр бүх мод үндэсний хөдөлгөөний өрөөнд мод тарих тухай асуудал үүсчихэв. Нөгөө талдаа зэрэгцээ явж байгаа дээр нь юу гэж байгаа вэ гэхээр бид нар уран амьсгалын өөрчлөлт буюу дэлхийн карбон маркет хүлэмжийн ялгарлын зах зээл. Энэ 234 тэрбум ам доллар төрчлөө шүү дээ. Тэр бүх мод үндэсний хөдөлгөөний гол утга агуулга концепц бол нэг талдаа мод тарьж цөлчлөлтөө хамгаалах, амгалах, байгалийн хамгаалах асуудал. А нөгөө талдаа дэлхийн энэ карбон маркет буюу энэ том арилжааны систем бүгд нэвтрэх энэ системийг бид нар оруулах ёстой. Энэ утга агуулгын хүрээнд бид нар айн одоо мод төрчлөлийн газрууд тэ иргэн аж ахуй нэгж айн цэвэрлэгээний байгууллага айн нөхөрлөл нөгөө айн сум дундын анг энийг бид нар цэслэх ёстой гэж харж байгаа. Тэгм учраас намрын жуулганд одоо бид нар айн тухай хуулийг оруулах өргөн барьсан. Тэгтээ одоо хаврын жуулганд л байгаа юм шиг байна. Энд дээр бид нар хэрэгцээ хувь нэлийн олон ийм өөрчлөлтүүдийг нэг системд оруулахар нэгцэн бодлогод оруулахар хийх ёстой байна. Байгаль орчны төрийн захиргааны төв байгууллагын байгууллагч ажилчлалын яам гэдэг боловч бид нар яг нэгдүгээр аймаг дээр байгаа аймаг болон сум дундын аймаг дээр бүрэн ялтыг тавьж чадахгүй. Үүнтэй холбоотой саяны хэрэгуд гарч байгаа. Тухайлах юм бол. Тэр бүм мод хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд иргэдийн оролцоо их чухал байдаг. Тэгээд мод тарих сонирхолтой тухайн орчныг ойжлох сонирхолтой иргэд олон байдаг. Тэгээд иргэдийн оролцоог дэмжих чиглэлсэн ямар ажлууд хийгдэж байна вэ? Ер нь иргэдийн энэ мод тарих хөдөлгөөнийг яаж дэмжих салбарын нөгөө хүний нөөцийн асуудал бас чухлаар яригдж байгаа. Ялангуяа мэрэгжлийн хүмүүсээсээ зөвлөгөө авч ийж модоо үр дүнтэй яриа тарих юм асуудал. Хүний нөөцийн хувьд бол бид нар өнөөдөр тэрбум мод үндэсний хөдөлгөөн явахад 70,000 мэрэгчлэлтэй хэрэгтэй байгаа. Энэ мэрэгчлүүдийг бид нар цаашгүй бэлдэх шаардлагатай байгаа. Иргэдийн хувьд бид нар ялангуяа гол хөндөгддөг асуудал бол усны асуудал хөндөгддөг. Жишээлбэл орон сууц. Орон сууц гадна мод тарихаар ус нүдтэй байдаг. Тэ? Хөдөө орон нутгийн мод тарихаар заавал гүн ус гаргах шаардлагатай байдаг. Гэтэл энэ зөвшөөрдөггүй. А нөгөө талдаа олон удаагийн системээр зөөх шаардлага үүсдэг гэдэг ч юм те. Гэтэл бүгд наймт хатад ард ус холбооны бүгд наймт камаусаас хавуулаад ерөөсөө л ойг хэрсэн ийм утасны одоо усны сүлжээг бий болгож байгаа шүү дээ. Тэ? Тэр дусаагуураар нь ч явж гээ. Одоо цацдаг араач байна. Төрөл бүрээр байгаа. Ерөөсөө л эдийн засгийн хөшүүргүй бий болохтой холбоотой асуудал. Япон улс өнөөдөр яагаад ойд толгой бүхий асуудал дээр магадгүй одоо чиглэлд мэдээж одоо хүм болгон мод цаавруудаг гэж хардаг. Гэхдээ тэнд ой менежмент аль хэдийн хэрэгжчихсэн. Өөрөөр хэлбэл тэр ой менежмент төр буюу хувьчлалд орцсон. Тэнд мод авах хүн, мод тарих хүн, тэр ой доторх дагалт баялагыг ашиглах хүн маш тодорхой. Монгол улс жишээлбэл самар тий 2023 он зөвшөөрлийн тухай хуулийг шилжүүлснээр анх удаа дуудлага худалдааг зохион байгуулж хийж үзлээ шүү дээ. А энэ үр ашигтай байсныг бол үр ашигтай байсан. Гэхдээ нөгөө талдаа сул тал байхгүй бол бас сул тал байна.
Яг тэр хин нэгэн орсон этгээд тухайн одоо илүү мөнгө төлснө тэнд очиж дагалт хайлыг авдаг энэ систем. А тэр нь өөрөө магадгүй дараагийн удаа ирэхгүй тийм магадгүй дахиад эзэж ирэхгүй. Энэ утгаа бол өөрөө тухайн хойг сүдлэх холбоогийн асуудлууд энэ дэр хөндөгдөж байгаа. Байгаль орчны салбарт ажиллаж байгаа ялангуяа энэ Ой анги болон Сум дундын Ой анги суманд ажиллаж байгаа байгаль хамгаалагч нарын асуудал энэ дэр хөндөгдөнө. Сайн нэг өөний нүцтэй холбоогийн асуудал. Байгаль орчны шийдвэр юм хальтаа тавих хэвээр. Гэхдээ өнөөдөр манай Монгол Улсын нийт газар нутгийн 828% нь ойн сангаас бүрдэж байна. Монгол Улсын газар нутаг бол сая 564.116 км² газар нутаг. Тэгэхээр бид нар хүний нөөц шаардлагатай гэсэн үг. Их мөнгө дарга. Одоо сүүлийн 2-3 жилийн хугацаанд 8,000 га талбайг өдөрсөн орхигдсон газар нутгийн сэргийг гэсэн зорилт тавьсан. Энэ ажил ер нь хэр үр дүнтэй явж байгаа? Явц нь ямар байгаа? Хамгийн гол нь нэг хүлээлгэж өгсөн газар маань үнэхээр одоо стандартын дагуу яг хийгдэж байна уу? За, цэвэрлэн сэтгүүлч асуултанд хариулъя. Тэгэхээр яг засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хүрээ 8,000 га талбайг түн зэрэгтэй холбоотой асуудал байж. Энэ үрээн байгаль орчин ажилчлалын яам бол бодлогын болоод зохион байгуулалтын мөн одоо хэрэгжилтийн төвшөнд хэд хэдэн ажлуудыг төлөвлөж хийснэг тайлбарчлахын зүйтэй баг. Эхний хэлчинд бид 2020 онд бол үндсэндээ анх одоо нөхөн зэрэгэлтийн төлөлтийг хийхдээ 2020 онд хийгдсэн эвдэрсэн газрын тооллого дүмүүдийн дээр хүнэлж хийсэн. Энэ тооллого дүмүүнтэйг харахад бол үндсэндээ нийт одоо Монгол улсын хэмжээнд эвдэрсэн газар нутгийн хэмжээ бол 30.7 мянган га талбайг тодорхойлсон. За, энэ дотроосоо бол үндсэндээ хууль бус үйл ажиллагаа болоод энэ уул уурхайн орхигдсон газрын хэмжээ бол үндсэндээ нэг 8,000 орчим га талбайг томьёолсон. За, одоо ашиглалт бүлэг үйл ажиллагаа явуулж байгаа ажхуйн нэгж байгууллагуудын бол нийтдээ 21,000 га, барилга одоо замын үйл ажиллагаанд сэвдэрсэн талбай бол 8,000 га, 2,000 га талбай гэж бол тодорхойлсон. Энэ дээр үндэслээд байгаль орчин ажилчлалын яам, хууль зүйн яам, шатар сайд, уул уурхай яам гэдэг юм, энэ одоо дөрвөн яам хамтарсан нэгцэн тушаал гаргаад хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө гаргаад ажилласан. Мөн одоо энэ үрээнд аймаг нийслэлийн одоо холбогдох албан тушаалтнууд мөн одоо энэ арга хэмжээний төд хөлбөрийг боловсруулад ингээд одоо хэрэгжүүлээд явсан байгаа. Яг өнөөдрийн үр дүн харахад бол одоо бид 3 жилийн байдлаар бол техникийн нөхөн сэргээлт нь 9773 га талбайд техникийн нөхөн сэргээлт хийсэн байна. Биологийн нөхөн сэргээлтийн хувьд бол 2550 га талбайд бол одоо биологийн нөхөн сэргээлт хийсэн байна гэдэг юм хэвчээ. За, ингээд харахад бол одоо энэ хүрээнд бол одоо зохион байгуулалтын хүрээнд хийгдсэн ажлуудаас харахад бол тухайлбал байгаль орчин ажилчлалын яам, Эрдэнэ төвлөрд, Оюутлахой компаниутай бол одоо нийгмийн хариуцлага хүрээнд нөхөн сэргээлтийн төлөвлөгөөг бол одоо хамтраад бас батлаад явсан. За, энд бол одоо Оюутлахой компани нөхөн сэргээлттэй холбоотой асуудлыг ярьхад бол Сэлэнгэ аймгийн Ялбагийн голд хууль бус үйл ажиллагааны улмаас хэвдэрсэн 400 орчим га талбайд бол бүрэн хэмжээний одоо нөхөн сэргээлт хийсэн. За, энтэй холбоотойгоор өнгөрсөн намрал геологийн нөхөн сэргээлтийг дроноор геологийн нөхөн сэргээлтийг улс хийсэн. За, энэний үр дүн бас одоо хавар үүсэх гээд байж байгаа. За, мөн түншлэг одоо энэ нөхөн сэргээлт хийсэнтэй холбоотойгоор Ялбагийн улмаас ус сэргэсэн. Тэгэхээр одоо яг нөхөн сэргээлтийн бас бодит үр дүн бас энэ болов гэж харж байгаа. А нөгөө талаас Эрдэнэ төвлөрд бас энэ 4 жилийн хугацаанд 2000 орчим га талбайд бол бас нөхөн сэргээлт хийх төлөвлөгөө бол хамтран боловсруулах батлуулсан. Тэгэхээр одоо жишээ нь за одоо хойро ашилт малтмал олборлогчдын хаягдсан газрыг жишээ нь одоо Оюутлахойгоос хөрөнгө нь гаргаж байна тий. За, Эрлийн маш том газар байна. Гэх жишээний тодорхой эзэнтэй компани тодорхой ингээ хаяа явцсан энэ нөхдөдтэй ер нь яаж ямар харилцаг тооцож байгаа юм бэ? Тэг ер нь бол энэ нийгмийн хүрээ, нийгмийн харилцаг хүрээнд хийж байгаа нөхөн сэргээлт хийж байгаа талбайнуудын хувьд бол тухайлбал одоо хууль бус үйл ажиллагааны улмаас эвдэрсэн эзэн холбогдогч нь тодорхойгүй ийм газрууд байж. За, яг энэ эзэн холбогдогч нь тодорхой эвдэрсэн газрыг тодорхойлсон газруудын хувьд бол бид 2019-20 за 21 онуудад бол одоо яг энэ эзэн холбогдогчийг тогтоохтой холбоотой асуудлаар экологийн цагдаагийн албанд бол холбогдох эдэ материалын хөргүүлж улс эзэн холбогдогчийг тогтоосон байж. За, энэ жил одоо бид бас мөн одоо 64 нэгж талбар газрын эзэн холбогдогчийг тогтоохоор ингээд
бүх одоо судалгаа материал мэлэн болоод байж байна. Эргүү хуулийн дагуу харьцуулъя. Сайн маш тодорхойлоо те. 8000га 2023 оны засгийн зэрэг үйл ажиллагааны хөтөлбөрт. Байгаль орчин айлчлалын 8000га нөхөн сэргээх зорилго тавьсан. 9773 техник нөхөн сэргээлт 2550 биологи нөхөн сэргээлт давтсан. А энэ бол зөвхөн эзэн холбогдчтой тогтогдохгүй байгаа 8000га л багхгүй. Үлдсэн 21000га тэр зам талбай 2700-аас гадныхан те. Тэр бол эзэн холбогдчтой бид нар тогтоох. А нөгөөх нь энд угаасаа өнөөдөр ажиллаж байгаа уулуурхан чиглэлийн компаниудын үйл ажиллагааны дотор бас тавар хамарч байгаа гэсэн үг. 2022 онд бид нар хэд хэдэн асуудал дээр багц ажилчлалын ам асуудал гарч тавьсан. Тухайлбал байгалийн сэргийлтийн төлбөрийн тухай хуулийн хэрэгжилтэндэр сул ажиллаж байгаа амин сектор удирдлагуудыг бид нар аливаа тавц газар шалжуулах ажлууд хийж байгаа. Саяны ой нөхөн сэргээ юу нөхөн сэргэлттэй холбоо бүхий асуудал дээр эсэл холбогдчихсан тогтоод хаяа явцсан аж ахуйн нэгж хэрэгтийг бол нөхөд төлөх энэ ажлууд цагдаагийн холбоотой очсон эргүүр үсэд ингээд ажиллаа явж байгаа ч юм те. Саяны ой асуудал гэдэг ч юм те. Оюутгын компани сайнда за яг ингэж бол бас муухай бах те. А тэр бүм мод үндэсний хөдөлгөөний өрөө 100 сая ширхэг мод тарах хэвээр 100 сая ширхэг. Энийн сэлэнгийн ерөөгийн ялбын голын нөхөн сэргээх төр 400 орчим гад албаа бол нийт үнэлгээг нь тооцоод үзэхээр 5.7 одоо сая орчим те. А модны оронд хийдэж ажил дүүцүүл хэлбэр дээр хийдэж байгаа гэсэн үг. 2022 онд бид нэр оюутгын компани Redent компанитай бид нар бас юм дүүцүүл хэлбэр дээр юу явьж байгаа. Айн хүрээ шавтай тэмцэх ажлуудыг өгдөг. Гэрээ байгуулсан 2023 онд бол бид нар 150,000 га талбай дээр дүүцүүл хэлбэр дээр айн хүрээ шавтай тавьжтай тэмцэх ажлуудыг бид нар хийсэн. 2024 онд бид нар дахиад 150,000 га дээр хийх. Энэ бол дахиад нөгөө тэр бүмд үндэсний хөдөлгөөнд явагдаж байгаа буюу тухайн уулуурхан компаниудаа гэрээ байж байгаа шүү дээ. Тэр байгуулагдсан гэрээний хүрээнд нөхөн сэргээлт, ой өнөч тавьж тавьжтай тэмцэх ажлууд, механикч уулалт, нөгөө хүний нөөцийг бэлтгэх сургалтын албагийн асуудлууд, а нөгөө саяны судалгаа шинжилгээ талбарын асуудлуудын дотор давхар хийгдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр бүмдний үндэсний хөдөлгөөн гэдэг бол зөвхөн мод тарих тухай ойлголт биш. Энэ бол хүний нөөцийг бэлтгэх, ажлын байрыг бий болгох, эдийн засгийн хэрэгтийг бий болгох, олон улсын карбон маркет арилжааны систем нэвтрэх, а нөгөө талдаа бүр эсрэгээр бол одоо маш олон одоо мэрэгчлэгчнүүдийг бэлтээд, үргэлжлүүлээд, механикчлуулад, эдийн засгийн хэрэгтийг бий болгоод тодорхой хэмжээний олон улсын түвшинд хамтын ажиллагааг өргөнлөх талбарын асуудал байхгүй. Тэгэхээр нөхөн сэргээлт бас энэ талбарт нь. Байгалийн нөөц ашигласны төлбөр хичнээн төгрөгөр нь хоригдлагддаг вэ? Жилд дундчаар. Тэгэд энэ одоо байгалийн нөөц ашигласны төлбөрийн одоо хоригдлагдсан мөнгнөөс тодорхой хувийг одоо байгалийн нөхөн сэргээлтэнд зарцуулдаг бах. Яг ямар одоо нөхөн сэргээлтэнд хичнээн төгрөгийг зарцуулав? Энэ талаар мэдээлэл өгөөч. Байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хувьд бол 2012 оны хувь одоо хэрэгжээ 10 гаруй жил болж байгаа. Ер нь бол одоо зайлшгүй энэ хуулийн хүрээний хэрэгжилт болвол сүүлийн 10 жилд 45% дэшээ гараагүй тохиолдол байгаа. Тэгэхээр 20, 21, 22 онд бол тодорхой одоо яг сайн сайд хэлсэн хавлгалтаа тэмцэх газар орон нутгийн аймгийн засаг дарга нартаа хамтын ажиллагааны хүрээнд тодорхой чиг үүргийг нь яг хариуцлагажуулах энэ дээр хяналт авах механизмыг бол сайжруулсан. Тэгэхээр 22 онд ер нь байгалийн нөөцийн төлбөрийн тухай хуулиар ус, амьтан, ургамал газрын эвлэгээс олж байгаа нөхөн одоо байгалийн нөөцийн төлбөрийг буцаагаад хувь хэмжээгээр нь байгаль хамгаалалт нөхөн сэргийн арга хэмжээнд зарцуулдаг. За 21 онд бол 149 тэрбум төгрөг байгалийн нөөцийн төлбөрийн тухай хуулиар орон нутагт 21 аймагт гэсэн үг орлого олдог. За 22 онд бол 223 тэрбум төгрөг олсон байна. Жишээлбэл ан амьтнаас бол одоо 20 тэрбум төгрөг ой ашигласны төлбөрөөс бол 18 одоо нүгэ самрын тий. А тэгээд яг одоо усны төлбөрөөс бол тэрбум 180 эдэн тэрбум төгрөг ингээд орж байгаа. Буцаагаад жишээлбэл ой ашигласны төлбөрийг байгаль хамгаалалтын нөхөн сэргийн арга хэмжээнд 85% нь яг тэр ойг хамгаалах ашиглах арга хэмжээнд зарцуулах ёстой. За мөн ан амьтнаас орж байгаа орлогыг тэрний ховор амьтан ургамал зарцуулах ёстой. Байтал яг тухайн орон нутгийн тухайн суманд нь орж байгаа орлогыг одоо бусад хэлбэрээр зарцуулсан ийм төсвийн шууд цахирчгийн хариуцлагагүй үйл ажиллагаанаас болж байгаль хамгаалах арга хэмжээ тасалдах яг энэ чиглэлийн үйл ажиллагаа судалгаа шинжилгээ алдагдах тухайн нөөцийг зөв цогцтой ашиглах ийм үйл ажиллагаанууд бол одоо хэрэгжихгүй байсан. За энэ үйл ажиллагааг 2021 онд бол одоо авлигалтаа тэмцэх газар олон нийтийн соён гэгэрүүлэх албатаа хамтарч хэрэгжүүлсний үр дүнд байгаль орчин аялал жуулчлалын яам бол 22 онд одоо 46% бол хүрсэн ийм
маш чухал амжилт гаргасан. А гэхдээ байгалийн нөөц цэсны төлөврийн тухай хууль маань 12 оны хууль учраас бид нар бас яг энэ цаг үеэ дагаад хуулийн шинжилэн найруулгын төслийг зайлшгүй хийх хэрэгцээ шаардлагатай байгаа. За энэ хуулийн бас нэг одоо хуулийн хэрэгжилтэн дээр анхаарсан байгаль орчин ажил үйлчлийн сайдын ажлын хэсэг гаргаад засгийн газрын одоо 02 гэсэн тогтоолыг шууд цахим хэлбэр шилжүүлс. Энэ хуулийн хэрэгжилтийг цахим хэлбэр рүү шилжүүлснээр тухайн байгалийн засаг хэлбэрийн тухай хууль 21 аймгийн засаг даргаар одоо зарцуулж байгаа хөрөнгө оруулалтыг олвол шилэн дансаараа одоо шууд харах юм боломжтой. Тэгэхээр зарим одоо Сэлэн, Баян Улгийн аймагуд бол одоо сүүлээсээ нэгдүгээр байрны тухайн ялангуяа Баян Улгийн аймаг бол Аа Агнуурын тэр тусмааны ховор амьтан ургамлын үлгийн нутаг гэдэг байгалийн одоо өв соёл тогтсон. Гэтэл Баян Улгийн аймаг маань байгалийн засгийн төлбөрийн тухай хуулийн хэрэгжилт нь бол 0% байх жишээтэй. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлснээрээ байгалийн засгийн төлбөрийн тухай хуулийн хэрэгжилт бол 22-онд 46% болсон. Одоо 23 оны тоо бол 2 сар 15-наас өмнө татвар сангийн амнаас хамтарсан ийм юугаар гарч ирдэг. Тэгэхээр энэ жил бол харьцангуй одоо 50% руу бол хүрсэн байгаа гэж бид нар харж байгаа. Энэ дээр бас нэмээд асуухад та бас яриандэ хэллээ. Баян Улгийн Сэлэг зэрэг аймагуудад хэрэгжилт хангалтгүй байгаа гэж. Тэгэхээр үдийн хүртэл хэрэгжилт хангалтгүй байгаа тэрхүү орон нутгийн удирдлагууд ч гэдэг юм уу те. Нэг эргээд нөхөн сэргээг хамгаалах чиглэлээр зарцуулахгүй байгаа энэ асуудал дээр хариуцлагын тогтолцоо ямар байгаа юм бэ гэж иргэд манд бас асууж байна. Энэ дээр бас тайлбар өгөх нь зүйтэй байна. Эргэн тухай хуулиар шийдвэрлэгдэнэ. Өөрөөр хэлбэл цагаан дээр хараар бичсэн хууль өсөө хурал батлагдаг. Хэрэгжүүлэгч нь байгуулагч ажил үйлчлэл юм. За хяналт авах субъект нь бол бас мандалхан одоо хуулилдаг байгууллага байна. 2022 оны 12 дугаар сарын 4-ний өдөр эргэн тухай нүрсний одоо чагсаал болсон шүү дээ. Нүрсний чагсаал. За энэ дөр бол эргэн тухай хуулийг чамруулсан. Ойлголтын тушаал хэрэгтал бог асуудлаар. Хэд хэдэн төрлийн бас байгууллагуудаас ахуулаад манай байгуулагч ажил үйлчлэлийн амнаас бас ойлголтой дамжих газртай асуудлаар хамтжчихсан хуулилдэг байгууллагын зүгтээ. Энэ асуудал явагдаж байгаа. Явагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар хуулийн хэлтэй байгууллагуудаас төрүүлж ярих нь бол илүү зөөх гэж бодож байна. Шатгатж байгаа гэж ойлгож байна. А ер нь бол энэ байгалийн зөрчилтний төлбөрийн тухай хууль яагаад цагаан дээр хараа бичсэн байл хэрэгжихгүй байгаа вэ? Яагаад эргээд байгалийн зарцуулах тустай мөнгө магадгүй машин, магадгүй хатад амлалт, магадгүй одоо идэх уух тий? Магадгүй одоо баярж байгаа, баяр цэнгэл болох хэвээр. Бид нар бас нэг юм энэ дээр яг байгалийн зөрчилтний төлбөрийн тухай хуульд холбоо их асуудал дээр яригдах хэвээр асуудал болох гэж би бодож байгаа. Тэр бол самарны асуудал. Монгол улс өнөөдөр самарнаасаа 100 сая доллар боллоо, 90 сая доллар боллоо гэж баярлаад байгаа. Үгүй. Монгол улсын засгийн газрын мөрөө хөтөлбөрт ч маш тодорхой зоочсон байна. Зах зээлийн дундаж үн хід байгаа вэ гэдгийг бид нар тодорхойлох ёстой. 20-24 доллар. Мэдээж хэмжээ төрлөөсөө шалтгаална. Гэтэл 2022 онд яг нэг үгэлэхэд манай гадагш гарч байгаа самарны экспортын одоо аж ахуйнчүүдийн гаргаж байгаа тайлбар бол 1.5 доллар, 3.5 доллар, 4 доллар. Бараг дээд ханш нь 10 доллар байсан. А бид нар 2023 оны хэмжээд авчихад бид нар энийг 14 орчим доллар дээр бид нар авчихсан байна. Ингээд харахаар жишээлбэл байгалийн зөрчлийн төлбөрийн тухай хууль хэрэгжилтэн дээр заавал ягаад авилгатад үзэх газар оролцож, соёон гэрэлгүйх нь оролцож, заавал авилгатад үзэх газараас бичиг явуулж, үндэсний аудитын газрыг бид нар шахаж одоо үндэсний аудитын газар заавал газар дээр нь шалгалт хийж нэг жилийн хугацаанд 12.7 тэрбум төгрөгөөр өсөх ёстой. Тэ? Нэгсэндээ хэрэгжилтэн сайжирч гэсэн үг шүү дээ. 2023 оны хэрэгжилт одоо ингээ гарна. Бид нар холбогдох албан тушаалтнуудын асуудлыг бид нар дахиад л хөндөн. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр бэлэх ёстой. Бэлэх ёстой. Тэн дотор яалтч байхгүй энэ ширгэц шин зэрэглэлтийн бодлогын хүрээндч тэр үйл ажиллагааны хөтөлбөр доторч тэр тий. А нөгөө шудрах ёстой холбоо бүхий 2023 оны арилгын сэрэгжил болгож зарсантай холбогдсон ч тэр бид нар бол энэ дээр заавал хариуцлагын тогтолцоог бүрдүүлж заавал хариуцлага бид нар нэгтгэх системийг л бий болгох ёстой. Өөр арга байхгүй. За уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор ялангуяа хангай нуруунд хаантын нуруунд мод үнсээр булгарч байна. Тэгэхээр цэвдэг хайлт, цэвдийн кисэлт гэсэнтэй холбоотойгоор тэгээ энэний одоо ер нь бол Монгол улсын хэмжээнд ч юм уу те тодорхой эсвэл хэсэг бүс нутгаар нь яг энэ цэвдийн кисэлт яг өнөөдрийн байдлаар ямар түвшинд хүрсэн бэ гэдэг томоохон тийм судалгааны ажил эхлүүлэх тийм одоо төлөвөө байгаа юу? Ийм боломж байна уу ойрын хугацаанд? 1940-аас 2020 оны хооронд 80 жилийн хугацаанд Монгол улсын агарын температур 200-46 мэр нэмэгдсэн байдаг.
үүнтэй холбоотойгоор Монгол Улсын нийт цэвдгийн 33% нь айлсан дүн мэдээ байдаг. Жишээлбэл Монгол Улс дэлхийн цэвдгийн тархалтаараа 5 дортог. Орсын холбооны улс, Америк нэгдсэн улс, Канада улс, Бүгд Найрамдах Тавд улс, Монгол улс. Энэ дөрвөн орныг харахаар маш өргөн удам газар нутгатай. Тэ? Маш өргөн удам газар нутгатай. Монгол бол тэднэртэй харьцуулах жижиг юм. Гэхдээ цэвдгийн тархалтаараа Монгол Улс дэлхийд 5 дорт орчих. А өнөөдөр хүртэл цэвдгийг нөхөн сэргээсэн тохиолдол дэлхийд байхгүй. А 2050 он хүртэл ахад 26 жилийн дотор агаарын температур дэлхийн дулаарлуу урамсгалын өөрчлөлтөөс улмаатай төв хаацсан зээж Монгол Улсад 2062-аар нэмэгдэнэ. 2080 он хүртэл 56 жилийн дотор дахиад 6.2 юм. Энэ үс үгээр мөнх цас айлна. Цэвдгийнхаа бид нар дахиад 45% алдна. А энэс урдсан сэргээлт ажлыг л тэр бүм мод үндэсний хөдөлгөөний хэмжээнд хийгээд байгаа. Энэ өөрөө юу гэхээр ерөөсөө мод тарихт олбох асуудал. Ягаад манай хойд сангийн 17% 30% ажиллаж байгаа? Ягаад 60% тариатч вэ? Нэг талтаа самар буюу баялагтай холбоогүй асуудал бий. А гэхдээ нөгөө талтаа цэвдгний хайлттай холбоогүй асуудлууд энэ дэр яалтч явахгүй гэж. Ягаад хуш мод уулын оройр гош хаад байна? Ягаад гэвэл билээсээ цэвдэггүй болоод модны төрөлт явагдчихэж штэ. Тэ? Тэгэхээр бид нарын цэвдгийг амарч хамгаалж үлдэх хамгийн чухал ганц гарц нь бол өнөөдрийн байдлаар миний олж мэдсээр дэлхийн маш олон эрдэмтэнтэй тийм маш олон судлаач Монгол эрдэмтэд баг бас бүтээрэй байж байгаа. Миний олж мэдсээр л өнөөдөр бүх дэлхийд хаяр мод тарихдаг бол ярьж байгаа. Хөвцөөрөн байгуулагдах бол ярьж байгаа тийм. За. Да. Би асуучих уу? Юу одоо нөгөө хугацаа маань яваад таш шин тийм. Тэгэхээр нөгөө байгаль хамгаалагчдын асуудлыг мэдэхгүй болохгүй. Байгаль хамгаалагчдын одоо нийгмийн халамж болон цалин урамшуулын нэмэх асуудлаар сүүлийн жилүүдэд нэлээд агцтай ажлууд хийгдэж байгаа. Аа тэгвэл одоо 5 жилд нэг удаа урамшуулал авахч гэдэг юм уу те одоо нөгөө цэрэг цагдаа онцгой багш эмч нар тийм байдаг. Аа тэгвэл байгаль хамгаалагч хөдөөгийн байгаль хамгаалагчид маань ийм урамшуулал авах тийм боломж байна уу? Одоо яг ямар дэвшлүүд гараад байна? Нааштай мэдээнүүд гараад байна. Монгол Улсын засгийн газрын хөтөлбөрт бид нар үүсэ нэг зүйлийг л маш сайн харах хэрэгтэй. Бид нар аль болох менежментийн тогтолцоо оруулах нэвтрүүлэх ёстой. Энийг хийчихвэл 5 жилийн урамшуул гэдэг ойлголт байхгүй болчихно. Салбар болгох өөр өөрөнд хуулинд 5 жилийн урамшуул гэж өгч байгаа. Манай байгаль хамгаалагч асуудал байна. Манай ус цаг уурын асуудал байна. Манай ойхны асуудал байна тийм. Магадгүй одоо сава зэрэгний манай асуудал байна. Бид нар менежментийн тогтолцоог хэрэгжүүлэхээр л энэ жилүүдийн хугацаанд бид нар хичээж байна. Ягаад байгаль хамгаалалт итгэлцлийн сан бид нар байгуулах гэдэг байгаа гэж. Менежментийн тогтолцоог хэрэгжүүлэх Усын төсвөөс хамралтай байгаа тохиолдолд тухайн байгаль хамгаалагчийн амтдаг цалин тодорхой усын засгийн газраас гарч байгаа шийдвэр өрөнд л нэмэгдэнэ. Өрөм шоломж байхгүй. Өнгөрсөн хугацаанд 3 удаа нэмэгдсэн. 510 мянган цаасны цалин авч ирсэн байгаль хамгаалагч өнөөдөр 1,750-аас 2.2 сая орчим цалин авдаг болсон. Яагаад? Яагаад гэвэл бид нар тодорхой хэмжээнд менежментийг хэрэгжүүлж эхэлж байгаа. Тэр нь юу гэхээр тусгай хамгаалалт газрын нутгийн тухайн хуваамжийг өнгөрсөн жил 300 төгрөгөөс 3000 төгрөг болгосон шүү дээ. А энэний дагаад юу ийгдсэн бэ гэхээр тусгай хамгаалалттай газрын нутгад орж байгаа хураамж тусгай хамгаалалттай газрын нутгийн захиргаа руу орчихно. Анхууч улсын төсвөр авчдаг байсан. Одоо бол бид нар тэрийг тусгай хамгаалалттай газрын нутгад зарцуулагдах хэлбэр дээр нээж өгч байгаа. 2023 оны 12 сарын одоо сүүлээр манай зарим байгаль хамгаалагч нар зарим байгаль хамгаалагч жишээлбэл хөсгөлийн усан тусгай хамгаалалттай газрын байгаль хамгаалагч нар жилийн хэцүү урамшил ганцхан сард 7.6 сая төгрөг авсан шүү дээ. Жилд 500 хэдэн мянгаар ботход 6 сая төгрөгийн цалин чүтээ хайтаа авдаг байсан байгаль хамгаалагч бүтэн жилийн цалин 1,750-аас 2.2 сая болоод нэмэх нь урамшил оныцд 7.6 сая төгрөг болчихно. Гоё юм байна. Гоё. Тэгэхээр энэ засгийн газар юу хэрэгжүүлэх ёстой вэ гэхээр менежмент рүү түлхэх байгаль хамгаалал, байгаль орчны асуудал бол менежменттэй холбогдох ёстой. Ягаад гэхээр байгаль орчноос орж ирж байгаа дагалтдах байдал ихтэй байна. Газар нутгийн томтой байна. Нийт тусгай хамгаалалттай газар нутаг манай Монгол Улсын нийт газар нутгийн 21% буюу өнөөгийн Польш улсын газрын нутагтай тэнцүү хэмжээнд байна. 2030 он гэхэд бид 30% төрөх ёстой. 30% тэгэхээр хідвэ гэж хүмүүс асуудаг тийм. Тайландын хамт улсын газар нутагтай тэнцүү болно. А энийг бид нар яаж хамгаалах вэ гэдгээс гадна яаж менежментийг хэрэгжүүлж байгаль хамгаалагч нарыг бид нар илүү орлоготой болох вэ гэдэг асуудлыг төндөгдөж байгаа. Нэг их асуудал байна. Хуультай холбоотой асуудал. Өөрөөр хэлбэл одоо бид нар хуулийн дээр ажиллаж байна. Аймгийн сумын байгаль хамгаалагч нарын асуудал орхигдчихо.
цомог татсан нутгийн байгууллагч нарын тухай би сая ярьлаа шүү дээ. Бүгд машинтай болж байна. Сая бид 200 гаруй мотоцикл нийлүүлж байна. Дөрөв ээлж хувцастай боллоо. Гинтийн услын даатгалтай боллоо. Хуучин сумандаа байдаг байсан баг магадлалч аймгийн төв нийслэл яаж орох вэ гэдэг байсан бол өнөөдөр яг тэнд ажиллаж байгаа тусгай малт газрын нутгийн байгууллага магадлалч Европ руу явдаг боллоо. Америк руу явдаг боллоо. Канада явдаг боллоо. Австрали явдаг боллоо. Япон явдаг боллоо шүү дээ. Яагаад? Яагаад гэвэл бид нар хамгааллын зарчим гэдэг бол хамгийн сайн менежментийн зарчим. Энийг Монгол Улсын засгийн газар хийхин төлөө ажиллаж байгаа. А бид нар энийг хийж тасралтгүй чадах юм бол 2028 оноос байгаль хамгааллын салбарт ажиллаж байгаа албагчдын цалин анхалтаа сайн болно. А дээрэс нь улсын төсөөс хэрэгсэлтэй менежментээс ордог орлого хэмжээ бол өндөр тэргүүрээ цалинчтай, тэргүүрээ менежмент хийдэг, тэргүүрээ хамгаалт хийдэг, тэргүүрээ нөгөө амтын өсгөж үржүүлэх ажил хийдэг. Тусгай малтай газрын нутгаар ялангуяа байгаль хамгааллын асуудал дээр нэг зүйл орхигдсон. А хуучин байсан тэр бол академик шинж чанар. Өөрөөр хэлбэл тэр байгаль хамгаалагч зөвхөн хүн оруулахгүй хаахдаггүй ойлголт биш. Тэр ямар ургамал ургач, тэр ямар эмийн ургамал лээ, ямар амьтан байна, яаж өсгөж үржүүлэх юм. Яагаад бид нар тул загасны хоорт орчод хахад хажууд нь үржүүлэг хийж болтгүй. Яагаад зэвгийг нь үржүүлээд хах тулын үржүүлдэг юм гэдэг ч юм да. Гэх мэтлэнгээр ингээд маш их асуудал бид нар засгийн газрын төвшөнд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн өрөнд өнгөрсөн 3 жилийн хугацаанд бид нар менежмент руу шилжүүлэх хэлбэр бид нар ашиглаж байгаа. Замгүй сэтгүүлч тодруулж асуух зүйлээ. За, цэнгэх усны нөөцтэй холбоотой тодруулъя. Тэгэхээр цэнгэх усны нөөцийг хамгаалах чиглэлд ямар ажлууд өргөн хийгдэж байна уу? Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар хөвсгөл нуурын одоо бүндэх төр бохирдлыг цэвэрлэх, хог хаягдлыг гаргах ийм ажлыг эхлүүлсэн. Тэгээд энэ техникийн хаягдал, за тэр машин тэгээд онгоцыг гаргаснаар ер нь хөвсгөл нуурын усыг хэдэн хувь бохирлоос хамгаалж байна гэж үзэж байна. За тэгэхээр яг яахаар го хөвсгөл нуур бол дэлхийн хэмжээний цэнгэх усны асуудал байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол ерөнхийлөгчийн санаачилсан одоо хөвсгөл нуурыг хамгаалах арга хэмжээнд бол техникийн бохирдлуудыг бол татаж гаргасан. А энэ бол одоо яахаар го бохирдлын асуудал ярьж байгаа. Энээс гадна бид нар бол одоо өнөөдрийн хэмжээнд уур амьсгалын өөрчлөлт ширгэж байгаа гол, сэргэж байгаа голын асуудлыг хөндөж гарах бол маш том асуудал. А дээрэс нь одоо Монгол Улсын засгийн газрын хэмжээнд хитэн булаг шандын эхийг хамгаалж байгаа юм тий. А хитэн булаг шандын эхийг хамгаалснаараа байгаль хамгаалалт харах хэмжээ тэр тусмаа хөв цөөрөн байгуулах зэрлэг амьтны унд усны асуудал, экосистемийн асуудлыг яаж шийдэж байгаа юм бэ гэхээр нийт одоо 23 онд болвол 370 булаг шанд ширгсэн байна. А 314 булаг шанд болвол сэргсэн байна. Энэ бол байгалийн чамаар. А яг зориултаар нь бол 199 булаг шандын эхийг ашиж хамгаалж техникийн арга хэмжээ хийсэн байна. За 3 тэрбум гаруй төгрөгийг бол яг энэ булаг шандын эхийг ашиж хамгаалах арга хэмжээнд бол усын төсвөөс зарцуулсан. Үүнээс гадна нийгмийн хариуцлагын хүрээнд байгаль орчны менежментийг сайжруулах, одоо менежментэр хүлээсэн үүргээх хувийн хөвшил бас маш том хөрөнгө оруулалтыг бол хийгээ явж байна. Цаашид бид нар яг энэ булаг шандын эхийг одоо стандартын дагуу хашиж хамгаалах тэр тусмаа зориултаар нь хөдөө аж ахуйн салбарт хамгийн их усны ашиглалт бол явагддаг. За дараа нь уул уурхайн ашиглалт явагддаг. Тэгэхээр бид нар энэ зориулсан хөв цөөрнийг бол зайлшгүй барьж байгуулах хэрэгцээ шаардлага бол байгаа. Тэгэхээр Монгол Засгийн газрын одоо засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол одоо булаг шандын эхийг жилд 100-аас доошгүй заавал хийх ёстой гэсэн ийм үүрэг хүлээсэн боловч одоо энийг бид нар бол хангалттай хийгээ явж байгаа. Цаашид яг энэ уур амьсгалын өөрчлөлт, экосистемийн дасан зохицох асуудлыг ярихад бол бид нар одоо бохирдлын асуудал бол нэг хэрэг байгаа боловч буцаагаад яг байгаль сэргээх, ширгсэн голын одоо тэнцвүү, тэгээ экосистемийн хамгааллын арга хэмжээг явах бол зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгэхээр хөвсгөл нуур дээр онцгойлон ярих юм бол одоо яг нөгөө хүний үйл ажиллагааны нөлөөнөөс бохирдсан бохирдол бол яг энэ машинуудыг одоо хөвсгөл нуур живсэн машинууд тэнхэн тонд хөвжиг татаж гаргаж байгааг эргээгээд бид нар яг энэ тухайн экосистемийн баланс яаж алдагдж байгаа усны чанар мониторингийн асуудлыг бол усын хэмжээнд одоо хийхээс гадна сав газрын түвшинд бол зайлшгүй хийх хэрэгцээтэй байгаа. Тэгэхээр 24 онд бол усны менежментийн хөтөлбөр дээр бол яг хөвсгөл нуурын усны чанарын мониторингийн судалгааг бол цогцоор нь хийх ийм ажлыг төлөвлөлөө. Хөвсгөл нуур бол дэлхийн цэнгэг усны 0.4% дэлхийн 71% ус цэнгэг ус тэрнийх нь 2.6% байхгүй хөвсгөл далаа бол хөвсгөл нуур бол 0.4% а Монголын цэнгэг усны нөөцийн 74.6%
136 км урттай, 36 км өргөнтэй, 263 м гүнтэй. Хэрвээ тэр 47.7 тонн магадгүй тэр ус онгоц, тэ? Нөгөө системүүд, тэ? Онгоцнууд, трактор, зав. Хэрвээ тэр бохирдсан бол 47.7 тонн шатхан хүсэл талаад асгарсан бол Улаанбаатар хотын Баянгол дүүргийн нутаг шүү дээ. Баянгол дүүргийн нутаг дэвсгэрийг химжээтэй бохирдол хүсэл талаад үсэх байсан. Түүнээс хамгаалсан. Тэрнээс хамгаалсан гэсэн үг. Тэрнээс хамгаалсан. Тэгэхээр нөгөө тэр бүм мод үндэсний хөдөлгөөний хүрээнд ойн хүний шавьтай тэмцгээд бид нар мод тариад нөгөө талд ойн хүний шавьтай тэмцэх ажиллагаан дээр бид нар тэр бүм модыг хамгаалж авч үлдэж байгаатай адилхан. Хүсэл нурж явсан машин дээр ингээд татан гарах одоо комс маань ажилласнаар энд бол бид нар Баянгол дүүргийн нутаг дэвсгэртэй тэмцэх хэмжээний тийм том газар нутгийг бохирдлоос хамгаалж чадсан. Энэ бол зөвхөн Монголын асуудал биш. Сая биэлсэндээ 0.4% нь дэлхийн цэнг хүстэй нөөцсөн. Булаг шандын эхийг хамгаалахад нөгөө орон нутгийн иргэдийн оролцоо их чухал байна л да. Орон нутгийнхаа одоо ширгэж байгаа булгийн эхийг хүүхдүүд хамгааллаач гэдэг юм уу. За тухайн бүс нутагт нь амьдарч байгаа малчид хамгааллаач гэдэг юм уу те. Ийм идэвхтэй иргэд олон байна. Энэ иргэдийн оролцоог өөр нь яаж дэмжиж гэнэ вэ? Ямар бодлого байдаг вэ энэ дэр? За яг түрүүн миний түрүүний хэлжсэн байгалийн засгийн төлбөрийн тухай хуулиар бол яг уснаас орсон орлогын 35% нь буцаагаад яг энэ тухайн орон нутгийн усны цэнгийг одоо энэ гол морины үндний эхийг хамгаалах арга хэмжээнд бол зарцуулах ёстой. Тэгэхээр эко клубын хүүхдүүд тухайн орон нутагт байдаг эко сургуулийн хүүхдүүд бол санаачлагаараа яг энэ кампанд ажлыг өргнүүлээд явж идэг. Тэгэхээр орон нутагтаагаа бас хамтарч гэж юм. За мөн байгаль орчин айлчлуулчлын яамнаас байгаль хамгаалах уур амьсгалын сан дээр бас тодорхой хэмжээний төслүүд ирээд яг энэ булаг шандын эхийг хамгаалах арга хэмжээ төслүүдийг бол жилд 10-аас доошгүй юм төслийг бол сонгож шалгаруулад бас дэмжлэг үзүүлж ингэж хамтарч ажилладаг. Тэгэхээр яг энэ сургуулийн хүүхдүүдийн санаачлага, иргэдийн орон нутгийн санаачлага тэр тусмаа малчтын одоо худаг, унтны усны асуудал бол маш тулгымцсан асуудал байгаа. Өнөөдөр яг малчин, зэрлэг амьтан хоёрын унтны усны давхартал одоо яг нөгөө мал их бэлчээд буцаагаад нөгөө зэрлэг амьтны бэлчээрийн асуудал байна. За дээрэс нь яг унтны усны яг тэр давхарлыг арилгахын тулд бид нар энэ тодорхой хэмжээний хөв зөөрөн булаг шандын эхийг хамгаалах ажлыг бол зайлшгүй хийх хэрэгтэй шаардлага байгаа. Энэ хүмүүс дараа одоо байгаль орчны үнэлгээний асуудал олон жил ер нь олон амтаа явлаа шүү дээ. Үнэлгээ хийдэг, үнэлгээ батлагддаг гэтэл энэ буруу байжээ, болохгүй байжээ гэж араас нь ингээл асуудал үүсч идэг. Яг энэ үнэлгээний шат болон одоо үнэлгээ хэрэгжих талд байгалийн одоо хамгаалах нэг ажлууд нь хийх талд ер нь ямар ахиц гарч байгаа юм бэ? Ямар өөрчлөлтүүд гарсан бэ? За, байгаль орчны нөлөөллийн үнэлгээтэй холбоотой асуудлаар бид хууль эрх зүйн хүрээний шинжилэл, мөн одоо сахимжуулалттай холбоотой асуудал, мөн одоо зохион байгуулалттай холбоотой асуудлууд бол хийсэн. Тэгэхээр яг нөгөө эрх зүйн шинжилэлтэй холбоотой асуудалтай яг одоогийн байдлаар бид энэ нөлөөллийн үнэлгээ, байгаль орчны нөлөөллийн хөтөлбөрийн үнэлгээний тухай хуулийн эмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулсан. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтийн төсөлт бол нийгмийн нөлөөллийн үнэлгээний асуудал тусгаж байгаа. За, энэ дээр нэг юм ер нь бол одоо үндсэн хуулийн 6-2 заасан мэд хэрэгтэй холбоотой зохицуултууд орж байгаа. За, 3 дугаарт нь энэ дээр бол одоо яг захимжуулалттай холбоотой асуудлаар захим одоо байдлаар хэрхэн архивлахыг, захим байдлаар одоо яаж процесс явах энэ асуудал. За, дараагийн нэг асуудал нь энэ олон нийтийн оролцоотой холбоотой асуудал. За, хамгийн сүүлийнх нь бол ер нь бол энэ үнэлгээтэй холбоотой асуудал төр олон нийтийн зүгээс мэрэгжлийн боловсон хүчин мэрэгссэн зөвлөх инженер энийг одоо бий болгож одоо бас нэг тодорхой хэмжээнд бол бас чиг үүргийн бол бас холбоо мэрэгжлийн одоо чиг үүргийн одоо хүмүүс бол гүйцэтгэх ийм боломжийг хүртүүлж байгаа. За, хууль эрх зүйтэй холбоотой асуудлаар нэмэд ярихад 2023 онд бид байгуулсан нөлөөллийн үнэлгээний тухай хуулийг дагаж гарсан журам дээр нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ журам дээр бол үндсэндээ нийгмийн нөлөөллийн үнэлгээтэй холбоотой асуудал бол үндсэндээ бүрэн туссан гэж ойлгож байна. Ингэснээр одоо яг энэ одоо хийгдэж байгаа томоохон төслүүдийн хувьд бол нийгмийн нөлөөллийн үнэлгээний асуудлыг бол бас оруулах. Энэ одоо энийгээ дагаж цаашлаад бол одоо ер нь бол нийгмийн нөлөөллийн үнэлгээтэй холбоотой энэ гомдлын асуудал, гомдол барагдуулах механизмын асуудал, нүүрний шийдвэрлэхтэй холбоотой асуудал. Ингэснээрээ бидэд үндсэндээ энэ үнэлгээтэй холбоотой асуудлыг олон улсын чиг хандлага, олон улсын стандарт руу нь бас нийцүүлж байгаа нэг хэлбэр гэж харж байгаа. А яг өнөөдрийн нөхцөл байдлыг харахад бол Дэлхийн банк гэдэг юм, Азийн хөгжлийн банк гэдэг юм уу, яг өөрсдийнхөө стандартаар
байгууллагын нийгмийн нөлөөллийн үнэлгээ тусдаа нэг бичиг баримт хэлж байна. За яг Монгол улсын хуулиар бас байгууллагын нөлөөлөл байдлын үнэлгээний тухай тайлан гэдэг юм уу гээд хоёр зэрэгцээ параллельний одоо баримт бичиг явуулдаг. Бид одоо яг энэ одоо журамд өөрчлөлт оруулах хуулиндаа одоо бүрэн хэмжээний шинжилгээ хийж чадсанараа одоо яг энэ олон улсын одоо байгууллагууд бол одоо энэ байгууллагын ажилчлалын яамны одоо хэлэлцсэн батлсан одоо баримт бичиг бол одоо хуулийн зөвшөөрөх ийм боломж олцоог үрдэж байна. Нөгөө талаасаа түрүүн цахимтай холбоотой асуудал ярьлаа. Цаа одоо ерөнхий болон наривчсан үнэлгээний бүх одоо үе шат цахим болсон. Ингэснээрээ бол одоо бид жилд үндсэндээ 700 модол бичгийн цаас буюу 17 одоо модыг хамгаалах одоо юм нөхцөл бүрдсэн гэсэн. Ингэснээрээ одоо яг одоо нөгөө орон зайны сүл хамаарад тухайн одоо нөгөө амралтын өдөр ажлын өдөр гэдэг юм уу энэ сүл хамаарад одоо тайлангаа одоо илгээч хянуулч цаагаад одоо бас баталгаажсан тайлангаа бол одоо цахимаас өөрө харчих гэдэг юм уу ийм одоо бас төсөлтийг бол бүрдүүлж байгаа. За тэр зохион байгуулалтын асуудал дээр бол одоо иргэний нийгмийн байгууллагын төлөөллийг мэрэгжлийн зөвлөлд оруулж ирсэн. За мөн одоо бас хөндлөнгийн бас хяналтаар бас манай байгууллагын ажилчлалын яамдар бас сэлгэж ажиллаж байгаа авлигын тэмцэх газрын комиссар маань бас ингээд бүрэлдэхүүнд ороод ажиллаж байгаа гэсэн үг. За нөгөө талаас одоо яг энэ төрөнд дурдсан энэ хуулийн нэмэлт өөрчлөлтүүд бол бас энэ засгаараа нутгийн дэвсгэрийн тухай хуультай уялдуулаад бас одоо тодорхой бас эрх мэдлийг бас төвлөрүүлэх сааруулах орн нутгаар бол одоо бас задлж өгөх ийм одоо арга хэмжээ бас давхар хийгдээд явна л гэсэн үг. Байгаль орчны асуудал ялангуяа улсын тусгай хамгаалалттай газар. Жишээлж ярих юм бол Богдхан уулын ойр орчимд тавраггүй газар болголтыг болгосон. Үнээр шилтгаалаад байгаль орчин дөрөөдж байгаа. Буруутай үйл ажиллагаа их байгаа. За яг энэ мэдчлэн бусад одоо яг онгон тагшин байгалаараа газар нутгийг хэрхэн яаж хамгаалах юм? Бидэрт хамгаалах юм хэрэгцээ шаардлага байгаа. Энд дэр сайд та хариулах уу? Богдхан уулын өнөөдрийн зөрчил бол 2013 онд Нисэх Яармгийн ерөнхий хөгжлийн төлөвлөгөө гэж гаргав. 2014 онд гэр бүц татах зөвшөөрөл өгөөд 2015 онд стандарт дотроос нь өндөрчлөлтөй барилга барих яг хоригдсан буюу хоёр дараас дэж барилга барих хоригдсан ч залтан аваачихсан. За ингээд өндөр үе шимэрэгдсэн байдаг. Түүхэн өөрөө. Одоо бид нар Богдхан уулын хамгаалтын бүс дээр дахин цаасны газар дээр бид нар 5593.5 га газрыг тусгай хамгаалалт одоо нэг хамгаалтын бүс рүү нэмж авсан. Нийтдээ манайх 12600 орчим га талбай одоо хязгаартын бүс байсан. Өөрөөр хэлбэл барилгах боломж өгөх талбай гэсэн үг. Тэ ашиглах боломж өгөх талбай. Монгол бүс хамгаалтын бүс хоёр бол юу ч хийгддэггүй. Зөвхөн хязгаартын бүс хийгддэг. Орчны бүс гэж бас бий. Тэгэхээр 5594 орчмын хасчихар нэг 6000 гарантайга талбай үлдчихэв. Одоо бид нар дахиад цуслах арга хэмжээ хийж байна. Бид нар ахаад 1000 га 993.7 орчим га талбай бид нар ахаад нэмж цуцлсан. Яагаад? Яагаад гэвэл бид нар газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөнд үнэлцэж асуудлыг шийдвэрлэх ёстой. Тэгэхгүй бол нөгөө үе үеийн сайд нартай хардлага болдог те. Үе үеийн тусгай хамгаалтын дарга нартай хардлага явагдаг. Энийг бид нар давтаж болохгүй. Давтахгүйд бол бид нар зөвшөөрлийн тухай хууль 2023 оны 16 сарын 17-ны өдөр батлагдаж 2023 оны 1-р сарын 1-ээс хүчин төлөв мөрдөгдөж эхэлсэн. 2023 оны 1-р сарын 6-ны өдрөөс зөвшөөрлийн тухай хуульд нийцүүлж тусгай хамгаалтын газрын хуулийн тухай хуульд өөрчлөлт орсон байдаг. Энэ дээр ямар бодлого явсан бэ гэхээр газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөнд тусахгүйгээр газар олголт хийгдэхгүй. А 2-дугаарт газар олголт хийгдэхдээ заавал аялжуулалтын чиглэлийн сонгон шалгуулалтанд үнэлцэлчилж газар олголт хийгдэнэ. Яг энэ зарчмыг бид нар Монгол улстай яг юу? Нийт газар нутгийнхаа 33.8 орчим сая гадаалбад хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр цаашдаа газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөө батлагдчихж заавал газар олголтууд хийгдэнэ л гэсэн үг. А тэнд бид нар тусгай хамгаалалт газар нутгийн тухай хуулийн дээр нэг л зүйл байдаг шүү дээ. Аялжуулалтын зориулалтаар л байгаа. Улуурхаа болохгүй. Барилга байгуулалтч болохгүй. Магадгүй одоо тодорхой хэмжээний улсын хэмжээний дэд бүтц стратеги ажил үүлдвэрийн газруудад жишээлбэл одоо цан тавих ч байх юм уу, тий? Захиалгаан шангууд зоохч байх юм уу, тий? Эднэр бол боломжтой хэлбэр дээр бид нар зоож өгдөг. А гэхдээ бид нар эргэцүүлэн орчны өөрчлөлтийг хийж чадсанаар сайн таны ажиллаж байгаа юу? Ирээдүйн Богдхан уул Монгол улс даяар үүсэхгүй байх нөхцөлийг Монгол улсын засгийн газар хийж чадсан гэсэн үг. Энэ бол 3 жилийн хугацаанд хийсэн бас нэг том ажлуудын нэг. За хөвсгөл аялал жуулчлал ярьсан дээр нэг юм асуулт. Одоо хөвсгөл нуурыг
ажил журамчлалын бүс болгож хөгжүүлэх маш том төлөвөөр гарсан байна тийм. Энэ ажил маань ер нь хэр явж байгаа юм бэ? Ажил журамчлал дээр ялангуяа нутгийн иргэдэд төшөлдсөн ажил журамчлалыг хөгжүүлэх тал дээр яг одоо яг бодтойгоор ийм ийм өөрчлөлтүүд хийсэн гэсэн одоо хит хитэн асуудал хит хитэ одоо шийдсэн асуудлаасаа ярьж. Хөсгөл нуур маань их гоё. Сансараас харахаар хөх баага харагддаг. Баагийн төрсөн хэлбэртэй. Хөх баага гэдэг брэнд өөрөө явах ёстой. Тэгэхээр хөсгөлний хөх баага гэдэг бол орон нутгийн иргэдийн аялал жуулчлалын оролцогч байх хөтөлбөр. Гадныхан ирээ гайхдаг. Танах ийм гоё тансаг байгаль дотор. Ийм гоё эко чимстэй. Ийм гоё малын сүвтэй. Ийм гоё тослогтой сүв гарддаг саналтай. Тэ? Яагаад танах дандаа импортын бараа бүтээгдэхүүн ирэхлээд байгаа юм? Тэгэхээр хөсгөл аймаг орон нутаг оролцогч байх албан бүхий асуудал төр улаан уулсан жишээлбэл жимсний чамлалтай энчил сүмсэн эко жимстэй баян зүрх сүм магадгүй ногоо зэрлэг ногоон сонгинтэй энэ өөрөө аялал жуулчлалын оролцогч бүтээгдэхүүн үйлдвэрлэгч байх тал албан бүхий асуудал юм гэж байна. Ягаад энийг яриад байна гэхээр аялал жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулга 2023 оны 5 сарын 4-ний өдөр устгалаа батлагдсан. 20 жилийн дараа 2003 оны 5 сарын 5-ны өдөр аялал жуулчлалын тухай хуультай болжсан Монгол Улс. Энэ 20 жилийн хугацаанд их хэмжээний өөрчлөлтүүд явагдсан. Гэхдээ яагаад хөвсгөл аялал жуулчлалын бүс гэж нэрлээд уул уурхай яга явуугүй? Барилга цар процесс яга явуугүй? Цэгийг тэрч мүч яга явуугүй? Ерөөсөө л аялал жуулчлалын бүс учраас аялал жуулчлал гэдэг утгаа болох ёстой. Орон нутгийн иргэдэд оролцоход бид нар дэмжих ёстой. Тийм учраас аялал жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найрлага дотор нутгийн иргэдэд төшөглсөн аялал жуулчлалыг дэмжихийг засгийн газар аймаг сумын засаг дарга нар нийслэл дүүргийн засаг дарга нарт үүрэг болгосон байдаг. Үүрэг болгосон байдаг. Тэгэхээр бид нар аялал жуулчлалын оролцоог нэмэгдүүлэх нь аялал жуулчлалын гол бодлого болж эхэлж байгаа. Гол бодлого. Тэгэхээр нутгийн иргэдэд төшөглсөн аялал жуулчлал буюу нутгийн иргэ бол иргэн болгоныг аялал жуулчлалын оролцогч болгож хувиргаснаар бид томхон ажлуудыг хийнэ гэсэн үг. Хадгалт орох багийн жуулчны баз байгаа. Тодорхой хэмжээнд малчтыг бид нар одоо жишээлбэл хөөж дуугаагүй шүү дээ. Энд аялал жуулчлалын оролцогч байх хэрэгтэй. А хоёрдугаар хөвсгөл аймагт аялал жуулчлалын бизнес эрхэлж байгаа бол хөвсгөл аймагт татвар төлөгч байх уу? Албан бүхий асуудлыг бид нар хөндөж байгаа. Ингэснээр нутгийн иргэдэд оролцох хангах хэвээр. Хах мондын бонд байна. Хах мондын бонд олуусын бонд болох хэвээр. Энэ ажлууд явагдаж байгаа. Хил тагсан худалдааны асуудал байна. Монгол Улсын засгийн газар өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийсэн том ажил бол бүсчилсэн хөвчл. Өөрөөр хэлбэл хах мондын бондыг дагаад магтгүй Орхон аймаг, Булган аймаг, Хөвсгөл аймгийнхан маань хил орчмын худалдаатай болох хэвээр. Худалдаатай болох хэвээр. Энэ өөрөө олон улсын бомб болсноор хөгжлийн маш том концепц орчирч байгаа. Тэ? Булган аймаг ягаад нэг жуулчлалын нэг хөтөлбөр гэж болж байгаа гэж. Ягаад гэвэл Монгол Улс сая 2023 онд 64 сая малт олсон. Тэрний 29.6 сая нь хонь. Тэгэхээр бид нэр ягаад нутгийн иргэн буюу малчинд зориулсан хөтөлбөр гэж болохгүй гэж. Тэр нь өөрөө жуулчин тань бэлгэл жуулчин ирээд үйлчлэгийг аав. Өөрөөр хэлбэл та 300 малттай малчин 12 за заримдаа 8 тийм 8-12 цаг төрний орлоготой байна. Бүтэн жилийн хугацаанд нөгөө өвөл хавар намар зун цаас нар бороо шороо ямар ч хамаагүй. А гэтэл 10 хоноо жуулчин төгснөр тэр малчин 20 сая төгрөний орлого болох боломж нь бүрдчихэе. Энэ утгаар дөрлцөө. Нөгөө малчин төвтэй аялал жуулчлал буюу нүүдлийн аялал жуулчлал зориулсан ийм хөтөлбөрийг Монгол Улсын засгийн газар гаргаж байгаа. Энэ нь өөрөө тухайн жишээлбэл нэг сум 1.7-оос 2.4 тэрбумын төсөвтэй. Гэтэл хон жуулчин гэдэг дээрээ тулгуурлаад олж байгаа мөнгөний дүнгийн хэмжээ нь 6-аас 15 тэрбум төгрөг олох боломжийг засгийн газараас бүрдүүлж өгч байгаа. Хөдөөгийн сэргэлт. Улаанбаатараас нүү гэж байна шүү дээ. Боломж үед эрүүл агаартай газар очиж ажлын байр хангах. Тэгвэл бид нар очиход суман дээр юу вэ? Халуус байгаа юм. Сауна байгаа юм. Кофе шоп байгаа юм. Нөгөө гой үздэг Netflix интернет нь байгаа юм. Тэ? Тэгэхээр бид нар энийг хийхин тулд хөрөнгө оруулалт хэрэгтэй. Хөрөнгө оруулалт ханас орох байхаар аялал жуулчлалын орлогол орох хэрэгтэй. 2023 онд ресторан зоогийн газрууд аялал жуулчлал сэргэснээр тэ 75% өсөлттэй гарсан орлого хэмжээ. Аа зочид буудал 62% өсөлттэй гарсан. Аялал жуулчлалын агентлагууд 112% өсөлттэй гарсан. Аялал жуулчлалын салбар тэрбум доллар давсан борлуулалтыг хийж чадсан. Ийм салбар болж явсан. Аа энэний орлого орон нутгад өгсөнтэй. Орон нутгад ордог байх хэвээр. Энэ хэлбэрийг л хуульчилж өгсөн энэ дээр л бид нар тэр Булган аймгийн нэг жуулчлалд нэг байна. Хөсгөл аймгийн Хөх Баавга, Говийн Алтан маршрут гэдэг хөтөлбөрөөр хэрэгжээд байгаа бол ерөөсөө энэ дэ бий. Аялал жуулчлал дээр ярахаар би санджаагаар өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд
бидэрт маш том давуу тал байна гэж харсан. Тэгэхээр цаашдаа үлэн ажиллуулалтыг хөгжүүлэхэд яах юм бэ? Хүн гадаадын иргэд жишээлбэл өвөл хаашаа аялах вэ гэдэг тахад Монгол ус гарч ирдэггүй. Ягаад гэхээр тэнд ямар нэг тэмдэглэлээ байгаагүй гэсэн үг. Ягаад бид нар Монгол улсын хамтсаа 2024 оны 1 сарын 14 өнөөдөр Гэнсийн дээд амжилт тогтоох нэг цагт үсэн голгороор хамгийн олон хүн болгосон энэ амжилтыг тогтоосон байхээр ерөөсөө л өвлийн аялал жуулчлалын газрын зурагт Монгол гэдэг улсыг тэмдэглэж чаа. Монгол цас ордог. Монгол мөстэй, Монгол эрсдэл суур амсгалтай. Гэхдээ нөгөө талд нь Монголд гой цаа бог бий. Монголд бой гой нохоо чарга бий, тэ? Монголд гой магадгүй жишээлбэл тишүүрийн цанын бааз их өндөр боломж бий. Тэгэхээр Монгол улс аялал жуулчлалын хэлбэр дээр 23, 24, 2 дахь жилд орж байна. 2023 оны 1-р сард 19,000 орчим жуулчлал ирсэн байдгийг. Бид нар бүтэн жил ажиллаж байна шүү дээ. Ажиллаж байна. 2024 оны 1-р сард өнөөдрийн байдлаар 30 орчим жуулчлал ирж байна. 30,000. Нэмэгдэлтэй уус дээ. Энэ ингээ өсөх ёстой. Энэ өөрөө нөгөө дэлхийн газрын зурагт өвлийн аялал жуулчлал дотор Монгол бий гэдэг утгаар хулгай хийхин тулд бид нар Гэнсийн дээд амжилтыг тогтоож байгаа. Ганцхан давчгаан хариулт авчаа. Юу гэхээр одоо чинь мөсний баяр 3 сарын эхний 7 өнөрт болно. Хөвсөл. Хөвсөл. Мөсний баярыг далаа дээр биш жоохон захтуу газар одоо тэр талбайгаа засаад хийх боломж байна уу? Далаа дээр тэнцэ бохирдол үүсэхгүй байхаас сэргийлэх боломж байна уу? Мөсний баяр шүү дээ. Тийм. Гэхдээ цэнгэг усныхаа тэр том цэнгэг усныхаа дээр баймаргүй байна. Хөвсгөл талаа 136 км урт. 36 км өргөн. Тэрний цэгшиг газар дээр л хийж байгаа. А 2022 оноос автомашин гарахаа болцсон. Ерөөсө гарахгүй байгаа. Ердөөсө гарахгүй байгаа. А тусгай хамгаалалттай газар нутгийн буюу манай хөвсгөлийн усан тусгай хамгаалалт, хөвсгөл эгийн голын сав газрын захиргаа, хөвсгөл аймгийн байгаль орчин ажилчлал газархан байнгын цэвэрлэгээ үйлчлэгийг тэнд хийдэг. 2024 оны гой болно. Гой болно. А тэнд бид нар маш гой олон юм хийхээр төрийн үйл ажиллагааг олохоор бэлтэж байгаа. Гэхдээ мэдээж хувьчлалтыг хамтарна. Мөсөн баримл хийгээд мөсний баяр хийдэг тухай биш. Тэ? Мөсний баяр гэдэг бол тэнд нөгөө цэнгэг усны асуудал хөндөгдөж идэг. Нөгөө эрдэм шинжилгээний хурлууд нь явагдаж идэг. Магадгүй төр үйсэн тэ. Хөсгөл нуур бол хөх баага. Тэгэхээр энэ хөх баагаг бид нар яаж дэлхийн нийтэд авиж харуулах вэ гэдэг дээр дахиад л магадгүй нөгөө гэнсийн дээр амжилт. Канада улс мөсөн одоо каток гэж ярьдаг те 7.8 км-ээр мөсөн катокын дээд амжилтыг гэнс эзэмшдэг юм байл. Одоо ингээ ярангууд Бөөш Батартай энэ чи дахиад л гэнс ирж ийнү гэж магадгүй зарим хэлэх байх. Тэгэхээр бид нар энийг өөрсдөө магадгүй 10 км, 12 км болгож чадах юм бол те мал магадгүй болгож чадах юм бол бид нар энийг дэлхийн газрын зур дээр дахиад л тэмдэглэгээ дахиад л нэг нь нэмэлгээс шин 2 3 4 5 хэмээр шин. Яагаад Монгол ийм их цас ордог ор мөртлөө? Яагаад хамгийн урт морин чарны аялал хийж болдгоо? Тэ? Би түрүү хэлсэн 2080 он хүртэл агарын температур маань 6.2 хэмээр нэмэгдэн дахиад юу болно гэж шиврэ бороо гэдэг ойлголт байх болно. Кинт ордог аадар борооны хурцнцтай хэмжээ ихсэн. Зууны үйлрэлт, дулааны үйлрэлт. А үйл юу болно гэж өвл 7 хоногт ордог цасны хоногийн тоо нэмэгдэн. Цасны цуцаа нэмэгдэн. Тэгэхээр бид нар энэ дээр бэлтгэлтэй байх хэрэгтэй. Өвлийн аялал жуулчлал Монголд өгч хамгийн боломжтой аялал жуулчлал. А өвлийн тэг цогцолтыг Welcome to Mongolia. Go Mongolia гэж хэлсэн тийм. Монгол улсын хамтраас ялангуяа аялал жуулчлалыг хөгжүүлэх үндэсний хорооны дараа Монгол улсын ерөнхий сайд өөрөө маллал аялал зүйж ажиллаж байгаа. Улирлын хамарлаг болох нь бидний зорилго. Улирлын хамарлаг болох нь энийг тултал бид нар ажиллаж байгаа. Энэ бол өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийгдсэн том ажлын нэг нь тэр бүм доллар давсан салбар болж чадсан тал бас байна. Өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд манад одоо боломж байна гэдэг чинь нөгөө жуулчтай авдаг жуулчлалын баазууд маань одоо хэр стандартад нийцсэн байх юм. А хүрэлцээ хүртээмж нь ямар байх юм? Энэ тал дээр ер нь ямар нөхцөл байдал ямар байгаа вэ? Булган аймгийн хялхан тосхон 7000 гойд амар гой кемп болгоцсон байна. Булган аймгийн Тишиг суманд бүтээлэгэд гой кемп болгоцсон байна. Хөвсгөл аймгийн Эрэмжин тол суманд жаргант лоож гээд маш гоё кемп болгоцсон байна. Явагдчихээн. Явагдчихээн. Хийгдчихээн. Эрэмжин тол суман дээр бид нар очисан. Надад маш зүй нэг зүйл амар суд харагдсан. Тэр үйсэн бэхэр хашааныхаа үүдэн дээр жуулчин аван гэсэн бичиг их байна. Үйлчлэгээ үзүүлнэ гэсэн бичиг их байна. Энэ нь бол саний дань ярьдаг орон нутгийн иргэдийн оролцоог хангах тал болох асуудал.
яагаад гэж яагаад гэвэл тэнд жарантын голоо дээр идэм өгөл дороо мөнхийн зам усан дор тэ догоон байгууламж дээрээ дүн цагаан цавцгаан гэсэн. Тэгэхээр бид нар энэ дээр яах гэж бид нар Монгол Улсын засгийн газраас аялчлалыг дэмжих жилийн хүрээнд 2023 он 55 тэрбум 2024 он дахиад 55 тэрбум тэ нийт 110 тэрбум дөрөнгө хөнгөлтэй жил гарч байгаа шүү дээ. А нөгөө талаа бид нар өвлийн аялчлалыг дэмжихэд бол 1.8 тэрбум төгрөгөөр тооцогдох хэмжээний 9 цагаас өглөөний 6 цаг хүртэлх өвлийн ажиллаж байгаа кемпүүдийн цахилгааныг бид нар тэглэж байна. Энэ ахаал бизнес эрхлэгчдэд маш том дэмжлэг болж эхэлж байна. Одоо утгагүй солонгосоос томоохон модулууд ирэх гэж байна. Өвлийн аялалж уучлалыг зориулод солонгосын модулууд, эмхтэй модулууд, онцлын эрхтэй модулуудтай гоё дүн өвөл дунд алхна гэж бод. Дахиад л өвлийн аялалж уучлал. Тэ? Яаж бид нар гөө Монголиа хийж гин, яаж бид нар Монгол улсад нөгөө үнэд дэвших гэдэг энэ утга агуулгын хүрээнд гөө Монголиа бид нар одоо өвлийн аялалж уучлалтар холбочих юм гэдэг албаг асуудал гисэн. Энэ дотор бас хөндөгдөж байгаа. Энэ одоо хилцүүлгийн хугацаа дуусах тун төгсөн байна. Тэгэхээр сүүлийн асуулт асууя. Салбарын хөрөнгө оруулалтыг ингээд судалгаанаас харж хахад сүүлийн жилүүдэд бүр 50 орчим хөр нэмэгдсэн. Хөрөнгөд олон улсаас авч байгаа бас хөрөнгө оруулалт бас нэмэгдсэн харагдчихжээ. Тэгэхээр хөрөнгө оруулалт нэмэгдсэн байна. Бидэнд байгаль орчны салбарт хийж хэрэгжүүлэх ажил дараагийн шатанд гарах ёстой. Ирэх жилүүдэд яг энэ хөрөнгө оруулалт нэмэгдснээр ямар ямар ажлуудыг үр дүндээ голн хэрэгжүүлэх юм бэ? 735 мянган га талбай нэрвэгдсэн байгаа өнөөлч явдны голомжлогдсон талбай хэмжээ буурна. Бараг одоо тэг хэмжээнд очино. Яагаад тэгэхээр өнгөрсөн жил бид нар 286 орчим мянган га талбайг аль хэдийн өнөөлч явдтай тэмцэх ажлуудыг хийсний өнөөлөд одоо цэвэрлэж янзлсан байна. Дахиад бид нар цаана 400 гаруй мянган га талбай байна. Төрөлтөнд ойлгоод хамтарсан ажиллагааны үр нь 105 мянган га талбай нэг жил явна. Дахиад бид нар усын төсөв дээр тавьсан мөнгөнд дүнгээсээ бид дахиад энэ ажлуудыг хийнэ. Жишээлх юм бол тэ. Аюултай хог аягдлыг одоо хадгалах агуулгатай холбоотой асуудлууд хөндөгддөг. Өнөөдөр бидний яриан дотор хог аягдлын холбоотой асуудлууд бас хөндөгдсөнгөө. Тэгэхээр бид нар энэ хог аягдал, энгийн хог аягдал, хогны тухай хуулинд бид нар өөрчлөлт оруулж байгаа. Үйлдвэрлэгч, импортлогч нар хариуцлага хүлээдэг системийг бид нар энэ дотор бүрдүүлж өгч байгаа. Тэгэхээр нөгөө аюултай хог аягдал, энгийн хог аягдалтай холбоотой асуудлууд энэ дотор бас тодорхой хэмжээгээр шийдвэрлэгдэн 100% шийдэхгүй. Яг бол мөнгө нөрөхгүй. Мөнгө нөрөхгүй. Аялал жуулчлал дээр түүхэндээ бараг анхудаа 10 тэрбум төгрөгийг зооч өгсөн. 10 тэрбум төгрөг. Тэгэхээр бид нар өнгөрсөн жил 4.9 тэрбум төгрөг зарцуулаад бид нар 4.4 их найдвар олсон. Бид нар энэ жил 10 тэрбум төгрөг зарцуулаад магадгүй 7 их найдвар болох хэвээр. 7 их найдвар болох хэвээр. Энэ ажлууд маань бас хийгдэнэ. Нөгөө цөлчлөлттэй холбоотой асуудал дээр хөв цөөрмийн тоог бид нар нэмэгдүүлнэ. Энийг нэмэгдүүлэхээс өөр арга байхгүй. Энийг нэмэгдүүлчих бид нар нөгөө тоосчлтын асуудал, нөгөө хуурай ажлын асуудлууд, нөгөө бэлчээрийн асуудал, нөгөө хөрсний асуудалтай, нөгөө цэвдгэн хамгаалалт болох асуудлыг бид нар энэ давхар хөндөн гэсэн үг. Тэгэхээр ахаад 10 гаруй хөв цөөрмж хэлэл байгуулагдах ёстой байгаа. Гэхмэчлэнгээс ингээд янз бүрийн олон зүйл одоо үр дагаврыг бид нар энэ 4 жилийн хугацаанд засгийн газраас гарсан хэлбэрээр бид нар хийж чадах хэмжээнд очиж ир гэсэн үг. За энэ удаагийн хилцүүлэгт урилгыг авч хүрэлцэн ирсэн за салбарын төлөөлөлөө та бүхэнд баярлалаа. За энэ хилцүүлэгт ажилласан сэтгүүлчдээ дахин үзэгч та бүхэндээ танилцуулъя. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн мэдээний засгийн редакцийн сэтгүүлч Цэвэрлэн болон олон нийтийн радиогийн хүүхэд залуучуудын редакцийн сэтгүүлч Мөнх Баяр за Монголын мэдээ сувгийн сэтгүүлч утхам цэцэгний би ажиллалаа. За урилгаар байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ болно. За мөн байгалийн нөөц бодлогын зохицуулалтын газрын дарга Уран Чимэг. За ингээд байгальч ажилчлалч ямны хөрөлийн орчны болго зөвсөлтийн газрын дарга их мөнх нартай бид яг энэ цаг хүртэл хилцүүлгийн үеэр ярилцлаа. За хилцүүлэгтээ хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. За гурван нэмэг дараагийн хилцүүлгээр пүрэв гарагт дараагийн бас салбарын асуудлаар үзэгч та бүхэндээ хөндөн хүрэх болно. Сайн хамраарай.